Оройн тэрэг үзэгчтэй цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Оросын улбаны улсад албан ёсны айлчлал хийж байгаа Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх өчигдөр Сочи хотноо Оросын улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путинд бараалхлаа. 2020 онд Монгол улсаас 1 сая жуулчин хүлээж авна. Нийслэлд залингийн гэмт хэрэг өссөн байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр цахим орчин дох ёс зүй ба хуулийн зохицуулалт сэдвийг цувралаар бэлтгэн хүргэж байна. Энэ удаа ерөнхий боловсролын сургуулийн сурагчид цахим орчинд нэгний хэрхэн дарамтал сүрдүүлдэг талаар бэлтгэж байгаамаа. Японы ерөнхий сайд эх сард ойрох орнуудын орнуудад айлчилна. Үзэгчид та бүхэн өнөөдрийн цагийн урд мэдээллийн хөтөлбөрөөс эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Оросын улбаны улсад албан ёсны айлчлал хийж байгаа Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх өчигдөр Сочи хотноо Оросын улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путинд бараалхлаа. Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх Оросын улбаны улсын ерөнхийлөгчд бараалхах үеэр хоёр улсын хамтын ажиллагааны хэд хэдэн асуудлыг хөндөн ярьлаа. Юуны өмнө бидний хамтын ажиллагаа маш тууштай өргөжин хөгжиж байгааг тэмдэглэхэд таатай байна. Өнгөрсөн онд манай хоёр оны худалдааны эргэлтийн өсөлт 21% байсан бол энэ оны эхний 9 сарын байдлаар 16% болж нэмэгдсэн байна. Бид хамтын ажиллагаагаа төрөлжүүлж байгаа учраас энэ бол маш сайн үзүүлэлт гэж харж байна. Үүний дотор аж үйлдвэрлэл хөдөө аж ахуйн бордоо эрчим хүчний нийлүүлэлт багтаж байгаа. Худалдааны эргэлтийн өсөлт хөдөө аж ахуйн чухал үүрэг гүйцэтгэж байна. Эрчим хүчний хувьд бид 3 дахь орнуудын оролцоотойгоор энэ салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх боломж бололцоо их бий. Эрхэм ерөнхий сайд Монгол улс Евразийн эдийн засгийн холбоотой хамтран ажиллахад дэмжлэг үзүүлэхэд бид бэлэн байна. Таны айлчлалын хөтөлбөр маш шахуу байгаа гэдгийг ойлгож байна. Энэ удаагийн айлчлал бидний цаашдын хамтын ажиллагаанд чухал түлхэц үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Монгол Улсын ерөнхийлөгч Холбоогийн Батулгын чин сэтгэлийн халуун мэдлэгээ дэмжүүлэлтээр бичлүүлсэнийг бол уламжилж байна. Энэ жил та 9 сард босоод Монгол Улсад албан ёсны ажил хийж халах голын байлдааны 80 жилийн арга хэмжээнд оролцож манай хоёр орны одоо эрхлэг зөрөгтэй дайчин эрсийн түүхийг хүндэтгэж манай ард түмэнд бас хүндэтгэл үзүүлсэнд манай ард түмэн маш их сэтгэл өндөр байгааг бас хэлхийг хүсэж байна. Мөн одоо айлчлалын таны айлчлалын үед бас одоо манай хоёр орны харилцаа хамтын ажиллагаа бас төвшин ахиж найрсаг харилцаа хийж бүрийн стратегийн түншлэлийн одоо гэрээ хэлцээр та бас гарын үсэх зурсанд одоо бас гүнээ талархаж байна. Сая бас Монгол Улсын их хурал энэ хэлцээрийг бол саяхан баталсан гэдгийг бас танд уламжлая. Тэгээ холбооны улсын засгийн газрын дарга Дмитрий Анталович Медведевтэй урьжигдэр одоо уулзаж хоёр орны харилцаа хамтын ажиллагааны талаар болон бас тоолгомдсон шийдвэрлэж чадаагүй бас олон асуудлуудыг бас жин сэтгэлээсээ ярилцаж зарим асуудлуудыг бас шийдвэрлэж чадсан бас талархалтай байна. Энэ улсын хөгжил дэвшилт Монголын ард түмний сайн сайхан амьдралд бас одоо манай Оросын ард түмэн Оросын төр засгаас бүхэл үед одоо тусалцаа дэмжлэг үзүүлж ирсэн манай ард түмэн гүн талархалтай ханддаг. Оросын улбаны улсын ерөнхийлөгч Путинтэй хийсэн уулзалтын үеэр хий дамжуулах хоолойг Монгол улсын нутаг дэвсгэрээр дайруулах төслийг эхлүүлэхээр тохиролцсон байна. Хий дамжуулах хоолойг Монгол улсын нутаг дэвсгэрээр дайруулах талаар олон жил яригдсан ч ажил хэрэг болоогүй байсныг ийхүү эцэлж хоёр тал санамж бичиг байгууллаа. Хоёр улсын судалгааны ажлын хэсгүүд эдийн засгийн үр өгөөжийг тогтоох, техник, эдийн засгийн үндэслэл боловсруулах зэрэг ажиллаа эхлэх юм а. Энэ төсөл хэрэгжснээр Монгол улс бүс нутгийн эрчим хүчний интеграцид бодитоо оролцох боломж бүрдэнэ. Улсын хурал сонгуулийн тухай хуулийн төслийг хэлэлцэхийг дэмжиж байгаа. Хуулийн төсөлд Монгол улсын тогтвортой хөгжлийг хангах том эрх ашигыг хамгаалах зорилгоор мажоритар тогтолцоог 50-26 гэсэн хувилбараар явуулахаар тусгасан. Гэхдээ зарим гишүүн улсын хурлын сонгуулийн энэ хувилбар нь үндсэн хууль зөрчих эрсдэлтэй гэж тайлбарлаж байна. Хуулийн төслөөр улсын хурлын сонгуулийн тогтолцоог 50-26 буюу жижиг том мажоритар хувилбараар явуулбал сонгогч хоёр нэр дэвшигчид саналаа өгнө гэсэн үг. Нэг нь өөрийнх нь тойрогоос нэр дэвшигч, нөгөө хувилбар нь улс даяар намаас нэр дэвшигчид саналаа өгөх юм байна. Үнэхээр одоо энэ арчилсан сонголтын зарчмыг зөрчиж байгаа юм байна гэдэгтээ бол бид санал нэгдэж байгаа. 26 мандатын тоотоо энэ тойрогууд дээр улс нэг тойрог дээр нэг л нэр дэвшигчийг дугуулна гэж оруулсан ямар учиртай юм бэ? Үндсэн хууль зөрчсөн гэсэн дүгнэлтээс зогтож чадахгүй. Үнэхээр л мажоритар тогтолцоо юм бол томсгсон 26 тойрог дээр иргэд 26 хүнийг л сонгох ёстой. Ард түмний авсан саналаар эренбэлэгдэж тэр 26-гийн жагсаалт орно. Өмнө манай ард иргэчийн юу ярьдаг байсан бэхээр нам нь ингээд хаалттай жагсаалт гаргацсан. Тэгээ хүсээгүй нөгөө манай ард иргэдийн дунд нэг яриа гарсан шүү дээ. Үүдээр хөөгд гаргацсан чинь буцаа тооноор ороод ирлээ лөө тий. Ингэж ярьдаг. Гэтэл өнөөдөр яг энэ бидний санд болгож байгаа хувьлаар бол ард түмэн дээр хамгийн
итгэл хүлээлгдэг тэр улс төрчөө сонгох энэ эрхийг харин олгож штэ үндсэн хуулиар. Тэр чөлөөтэй сонгох эрхийг нь олгож штэ. 26 нэр дэвшигчийг улсын хэмжээнд дэвшүүлбэл сонгогч улсын дээд шүүхэд бүртгэлтэй байгаа 35 намаас нэр дэвшигчтэй сонголтоо хийн гэсэн үг. Энэ тооцооллоор 900 гаруй хүнээс сонголтоо хийхээр байна. 50 жижиг тойрог дээр бол нэгийг дугуйлна, томсгосон 26 дээр бол нэгийг дугуйлахаар энэ нь бол зүйтэй юм аа. 26-г тэмдэглэнэ гэдэг бол цаг хугацааны хувьд нэгдүгээрт боломжгүй, хоёрдугаарт бол техникийн хувьд бол боломж байхгүй. 910 дээрээс нь одоо өөрийнх нь тойрог дээр нь хэдэн хүн дэвшдэм байгаа. 5 6 гэж бодоход ийм олон хүнээс сонголтоо хийнэ гэж бол утгагүй байхгүй. Зүгээр нэг хуудсан дээр л ойлгомжтой хэдэн хүнээс нэгийг сонгодог л багт болоо байхгүй. Сонгуулийн үеэр иргэдийн шилжилт хөдөлгөөн нэмэгдэж, сонгогчдыг автобусаар зөөж санал өгүүлдэг асуудал хөндөгдөж байдаг. Энэ асуудлыг сонгуулийн хуулиар шийдвэрлэж өөрчлөх шаардлагатай гишүүд хөндөж байна. Жишээ нь шүү дээ. Ихтэй сургуулийн удирдлагууд оюутнуудад оноо тавьж өгөөд авч санал өгүүлдэг. Бүр баримттай. Зөвхөн өөрийнхөө байгаа газар та үндсэн эрхээ хэрэгжүүлээ. Сонгох эрхээ хэрэгжүүлээ. Нүүж очиж ялангуяа бусдын одоо ятгадаг хүчин давтаж одоо өөр газар очиж санал өгдөгөө бойл гэдэг асуудлыг хуулиар хатуу хориглоход бол болохгүй зүйл байхгүй гэж ингэж ойлгож байгаа. Иргэдийн шилжилт хөдөлгөөнийг 60 хоногийн өмнө зогсооно гэсэн хуулийн заалт байдаг. Харин энэ хууль дээр яг тэр шийдвэрийг ямар албан тушаалтыг хизээ гаргах нь бол тодорхой заагаагүйсэн. Өргөн мэдүүлсэн хуулийн төсөл дээр бол нэлээд наривчлан зохицуулсан байгаа. Нөгөө нэг жил шилжин суурьших хөдөлгөөнийг санал авах өдрөөс 60 хоногийн өмнө зогсоож санал авах өдрийн дараах өдөр сэргээнэ. Энэ шийдвэрийг улсын бүртгэлийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын дарга шийдвэрлэнэ гэж наривчилж зохицуулж гисэн байгаа. Хуулийн төсөлд нам эвслээс нэр дэвшиж байгаа нийт нэр дэвшигчийн 20-оос доошгүй хувь нь аль нэг хүйсэх байна гэж тусгажээ. Харин гишүүн Саран гэрэл эмэгтэйчүүдэд илүү боломж олгож квотыг 30% хүргэх ёстой гэсэн байр суурийг илэрхийллээ. Сонгуулийн хуулийн төсөлд нэр дэвшигч нь сэтгцийн эмгэггүй байх заалтыг оруулж өгсөн. Мөн эрүүгийн хариуцлага хүлээж байгаа хүн нэр дэвшихийг хориглохоор тусгасан. Сонгуулийн хуулийн төслийг чуулганы өнөөдрийн хуралдаанд оролцсон 40 гишүүний 27 дэмжсэн учраас эх 7 хоногт эхний хэлэлцүүлгийг нь хийнэ. Судалгаанаас харахад манай улсын 27 мянга гаруй айл өрх эрүүл мэндийн гинтийн зардаас болоод ядуурл өртсөн байна. Иргэд орон байраад зарж эмчлүүлдэг эмзэг байдлыг багасгахын тулд урьдчилан сэргийлэх үзлэг оншилгоо эмчилгээг хүнд сурталч хэрэглэхгүйгээр түргэн шуурхай авдаг байх шаардлагатай байна. За тэгвэл өнөөдөр улсын хурлын чуулганы хуралдаанаар Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлэх эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулах хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг сойрхон баталлаа. Хөтөлбөрийг Азийн хөгжлийн банкны 158.3 сая долларын энгийн хөнгөлөлттэй их усүр мөн Японы сангийн 3.4 сая долларын буцалтгүй тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлэх юм байна. Хөтөлбөр хэрэгжснээр нийслэлийн алслагдсан хороололд 6 жишг өрхийн эмнэлэг байгуулна, мөн ханвал, Чингэлтэй дүүрэг, Уус, Ховд аймгийн нэгдсэн эмнэлгийг өргөдөгнө. Үүнээс гадна 10 аймгийн сумын эрүүл мэндийн төв байгуулах юм байна. Эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн боловсруулалтыг дэвшлүүлэх. Эмзэг бүлгийн иргэдийн тэр эрт онцлогоо үйлчлэгэнд нь хамруулах. Тэдгээрийн зарим шаардлагатай бол эмчлэх. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн эднэрийг бол дэмжих ийм чиглэлрүүл би энэ төслийг уулгах ёстой гэж бодоод байгаа байхгүй юу. Та бол дандаа байшин барих юм яриад байгаа байхгүй. Энэ Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа төсөл бол өөрөө хүний нөөц, байшин барилга, сургалт бүх юм хамардаг учраас таны саяны хэлээд байгаа шаардаад байгаа зүйлүүдийг бүрдүүлэх юм бүрэн боломжнд байгаамаа. Дуудлагын төв колл центр байгуулад осол гэмтэл гардаг орон нутаг болон хөдөө Улаанбаатар бүх газруудад яаралтай тусламжийн цэг байгуулж энэ дуудлагын төвөөс онлайнаар холбогдсон маш хурдан хугацаанд яаралтай тусламж үйлчилгээ үзүүлдэг ийм одоо төслийг энэ 6-гаар хийх гэж байгаа. Эрүүл мэндийн салбар өөрийн гэсэн 2 онгоцтой болох тэр боломжийг энэ эрүүл мэндийн салбар хөгжил 6 төслийн хүрээнд бид нар хийх гэж байгаа. Тухайн үйлчлүүлэгч эмзэг бүлгийн одоо аль ч нийгмийн түвшний үйлчлүүлэгч орохтыг адил тэгш эрхтэйгээр даатгалаа санхүүжүүлээд төлбөргүйгээр тусламж үйлчилгээ авах боломжийг бүрдүүлнэ. Эмнэлэг барьж байгуулах нь сайн хэрэг. Гэхдээ иргэдэд үйлчлэх эмч, совилогч нарын харилцаа хандлагын асуудлыг цаашид анхаарах хэрэгтэй гишүүн Бат Эрдэнэ хөндлөө. Хүний нөөцийн боловсон хүчний хэмжээнд дээр жаахан гарахгүй бол үнэхээр одоо хариуцлагагүй байна шүү. Эртээр нэг эрүүл мэндийн одоо эмнэлэг дээр очиод тэр хүлийн авах дээр нь байж байгаа, ажиллаж байгаа эмч нарын тэр харилцаа хандлага бол үнэхээр хүнд байлаа шүү. Би өвчтөн хүн гэдэг чинь одоо эмчийн хандлагаас
Сэтгэл заслаг гэдэг чинь одоо том эмчилгээ байх хэрэгтэй шүү дээ. Эмч хүний одоо өргөсөн тангараг ёс зүй гэдэг юм хаа. Иргэд ядууралд өртөж байгаа нэг шалтгаан нь өвчлөл өвдснөөс болж өрхийнхөө орлогын бараг тал хувийг нь эмчилгээнд зарцуулдаг гэсэн судалгаа гишүүд хэлж байна. Монгол улсын засгийн газар Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлэх эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулах хөтөлбөр 3 үе шаттай 10 жилийн хугацаанд хэрэгжих юм байна. Байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн уг хуулийн төслийг онд манай улс 1 сая жуулчин хүлээж авах зорилттой байж байгаа. Улирлын чанартай байж ирсэн энэ салбарт жуулчдыг хэрхэн татаж энэ салбараас олох эдийн засгийн өгөөжийг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг асуудлыг өнөөдөр хүндээ ярилцлаа. За илэрчилжлийн судалгаа 2019 эрдэм шинжилгээний хурлаар салбарын судлаачид 3 чиглэлд анхаарах шаардлага байгааг дурдсан байна. Сургалт, судалгаа, сурталчилгаанд тулгуурлах нь аялал жуулчлалын салбарын эдийн засгийн өгөөжийг 2 дахин нэмэгдүүлнэ гэж судалгаа гарсан байна. Манай улсад жуулч дунджаар 13 хоног аялдаг. Энэ хугацаанд хувийн аялагчид 1368 Америк доллар, багц аялагчид 2383 Америк доллар зарцуулдаг гэсэн судалгаа байна. Үүний 40-орчим%-ийг хоолнд төлдөг. Тэгвэл судлаачид Монгол үндэстний уламжлалт хоолоор жуулчдыг татах боломж байгааг судалжээ. Ингэж бодвол Монгол үндэстний хоолоор жуулчдыг татан хоол үйлдвэрлэлийн салбарыг давхар хөгжүүлэх боломжтой гэж байна. Монгол хоол зоогныхоо тухай иж бүрэн мэдээллийг шим тижээлийг нь яагаад Монгол хоол энэ Монгол малын мах эсвэл одоо орон нутгийн түүхийд материалаар үндэслээд Монгол тогоочийн гараар бүтээгдгээд Монгол хүний ходоод кодонд хэрхэн нийцэж мөн гадаадын хүмүүсүүдэд энэ хэрэг ач холбогдолтой вэ гэдгийг зөв тайлбарлаж өгөх ийм мэдээлэл контентийг бий болох асуудал гэж нэн тэрэг үзэж байгаа. Оны эхний 10 сарын байдлаар манай улсад 600 орчим мянган жуулчин иржээ. Үүнийг эх жил 1 саяд хүргэх зорилттой. Аялал жуулчлалын эдийн засгийн өргөөжийг нэмэгдүүлж байж жуулчдын тоосноо. Тухайлбал дэд бүтцийг сайжруулах нь чухал. Сүүлийн жилүүдэд жуулчид өндөрлөг бүс нутгаар аялах нь нэмэгдсэн. Мөн хол замд аялахад түр амрах хэсэг жухлаар тавигддаг. Тэгвэл салбарын яамнаас аялал жуулчлалын гол замуудад түр амрах цэгүүдийг бий болгохоор төлөвлөжээ. Аялал жуулчлалын зам дагуух авч зогсоолууд буюу одоо гадны орнууд бол одоо байдагтай ижилхэн 3 зэрэглэлийн 3 төрлийн бас тийм авч зогсоолуудыг бас тэд тусгай хэрэгцээнд газруудын тусгай хэрэгцээнд аваад орон нутгийн болон бизнес эдгчнүүдийн дунд бол бас нэг тийм бас сонгон шалгуулалтаа бас тэр ажлуудыг хийгдэж эхэлнэ. Мөн дээр ногоон зэрэгд манай аялал жуулчлалын яамнаас 2019 онд хэрэгжүүлж эхэлж байгаа. Энэ салбарын тулгарч байгаа гол бэрхшээл бол дэд бүтцийн асуудал байна. Тиймээс нэн тэргуунд дэд бүтцийг сайжруулах шинжлэх чиглэлд анхаарах нь чухал байгаа нь өнөөдрийн судалгааны үр дүнгууд харууллаа. Сая бид аялал жуулчлалын судалгааны зарим үзүүлэлтийг үзлээ. За тэгвэл соёлын аялал жуулчлалаар жуулчдыг татах боломж бас манад өргөн байдаг. Үүнийг бий болгохын тулд угсаатны соёл, шашин мөргөлийн, зэрлэг ан амтны аялал жуулчлал илүү өр ашигтанд бас судалгаагаар тогтоогдсон байна. За жишээ нь соёлын аялал жуулчлалаар гэхэд жилд дунджаар 400 гаруй мянган жуулчныг хүлээн авах боломжтой байна. Манай улсад аялсан жуулчдын дийлэнх нь буюу 76% нь Монголын уламжлалт зан заншил соёлыг үүсгэж ирдэг. Энэ байдлыг ашиглан угсаатны соёлын ивентийг бий болгох нь ач холбогдолтой гэж байна. Жишээ нь олон ястын үндэстний амьдралын хэв маяг, урлаг, хувцас, хэрэглэл зэргийг өгүүлсэн тусгай хөтөлбөр, аль эсвэл түүхэн баатруудын амьдарч байсан газар нутагт соёлын наадам зохион болгох зэргээр жуулчдыг татах боломж байна. Соёлын аялал жуулчлалын нөөц хизээч дуустдаггүй. Тийм учраас соёлын аялал жуулчлалд онцгой өвөр үндэс маркетинг хэрэгтэй болдог. Өмнөд солонгосыг ярьж болно. Олон ангитай одоо телевизийн кино хийгээд тэгээд тэр жуулчдыг зүүн өмнөд Азийн жуулчдыг татчихад дараа нь маш өндөр үнээр одоо манай тэр жанжны, манай тэр баатрийн одоо амьдар сууж исэн газар гэдэг ингээд жуулчдыг аялуулдаг. Энэ бас манайх авч болмоор. Манайд эхлүүлж аялал жуулчлалын нэг хүч бол шашин мөргөлийн аялал жуулчлал. Буддын уламжлалт ангаах ухаан, цамын бүжиг, шарын болон бөөгийн шашны хувцас зан үйл зэрэг нь жуулчдыг ихээр татдаг байна. Судалгаагаар дэлхийд жилд 300 сая гаруй хүн зөвхөн шашин мөргөлийн чиглэлээр аялал хийдэг байна. Яг энэ чиглэлээр дэлхийд жилдээ 18 тэрбум Америк доллар эргэлддэг гэсэн үг. Манайх үүнээс хүртэх боломж бүрэн байна. Хамгийн гол нь судалгаа төлөвлөгөө чухал гэж байна. Гаднаас орж ирж байгаа тал бол багтай. Манайхан гадагшаа хамаагүй илүү явж байна. Өнгөрсөн 2018 оны статистик аваад үзвэл зөвхөн сэлэнгийн алтан булаг
Сүхбаатар боомлоор гарсан дотоодын иргэдийн зарчигчдын тоогтол бараг 300 мянга шахан байж байгаа. 3 хоногийн аяллыг тооцоод үзэхэд бол 270 сая доллар зүгээр энэ одоо Орос улбаанаас нөгөө ихтгэл там эвлэгийн татсан руу авчиж тавьшаачж байгаа байхгүй. Мөн зэрлэг ан амьтдыг ажиглах аялал жуулчлал манайд хөгжих боломж бий. Судалгаагаар манай улсын говийн бүс нутаг буюу Өмнөгов аймаг зэрлэг ан амьтнаар жуулчдыг татах гол газар гэж тогтоожээ. Энэ төрлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх судалгааны эхлэл хэдийнэ эхэлжээ. Монголын говь бол дэлхийд дээрх хамгийн сүүлчийн хүний гарт төртөөдөөгүй ийм унгон зөлөд газар гарсарч байгаа. Ерөөсөө өмнөд говийн бүс нутгийг бол бүхэлдэн төржгээр нь яг энэ зэрлэг амьтны ялангуяа дэлхийд дээр ховор зүйл өөр газар байхгүй зүйлүүдийг үржүүлээ. Энэ нөхцөл томоохон хэмжээний тийм судалгаа болоод одоо орон нутгийн иргэдэд тулгуурласан томоохон аялал жуулчлалын бүтээгдэхүүн болох ёстой гэж үзэж байна. Аялал жуулчлалын төрөл хэлбэр ангиллуудыг олон янзаар бий болгох нь жуулчдын зорилгыг биелүүлэх, сэтгэл ханамжийг нэмэгдүүлэх давуу талтай. Цаашлаад улс орны эдийн засаг, хөгжилд ач холбогдолтой гэдгийг салбарын судлаачид үзэж байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт цахим орчинд ёс зүй ба хуулийн зохицуулалт сэдвийг цувралаар бэлтгэн үзэгч та бүхэнд бас хүргэж байгаа. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн сурагчид цахим орчинд нэгний дарамтлах, сүрдүүлэх тохиолдол нэмэгдэж байгаа талаар сурвалжилж байгаамаа. За дунд ахлахангийн сурагчдын үерхэл нөхөрлөлийн асуудал, бие авчрах байдал, мөн цахим хуудсандаа олон зураг байршуулах зэрэг нь тэднийг хэн нэгэнд оромжлуулах шалтгаан болдог байна. Баримт 1 дунд ангийн охиныг үерхдэг хөвгүүнтэйгээ уулзаж байх үеийн бичлэгийг ангийнх нь хөвгүүд хийсэн байна. Улмаар тухайн бичлэгийг цахим хуудасаар тараана гэж сөрдүүлжээ. Үерхдэг байдлаар цуг уулзах үе муугийн зургийг аваад одоо энийг чинь би фэйсбүүк дээр тавина гэсэн ийм хэрэг гарсан. Баримт 2 мөн л дунд ангийн эмэгтэй сурагчийн зургийг ашиглаж таньдаг хүмүүс багш нар гэр бүл рүү зүү бус утгатай чат бичсэн хэрэг гарчээ. За үүнээс болж тухайн охин хичээлдээ суух итгэхгүй болж сурлагын амжилт нь буурсан байна. Миний өмнөөс чат хийчихлээ гэсэн чинь ангийнх нь тэр хүмүүс итгэхгүй чи өөрөө бичсэн гэх тэр ер нь их л сургууль дондаа хийгүү байдалд орсон байсан. Цахим орчинд ингэж доромжлуулж гүтгүүлэх нь 12-оос 16 насны сурагчдын сэтгэл зүйн онцлогт хэрхэн нөлөөлдөг вэ? Том болох мэдрэмж өндөр хөгжиж байгаа. Дээр нь одоо энэ нэр хүндтэй байх гэсэн энэ хэрэгцээ бол өөрөө маш чухал байдаг. Тэгтэл одоо тэр гутаанд доромжилж байгаа асуудал бол тэр хүүхдэд бол маш одоо хүнд байдалд оруулах, шоконд оруулах, цаашид тухайн хүүхэд бол одоо нийгмээс өөрийгөө тусгаарлаж амиа орлох магадлал бас маш өндөр болж байна. Хүүхдийн тусламжийн 108 утсанд зөвхөн энэ оны 10 дугаар сарын хүртэл цахим дарамтанд өртсөн шалтгаанаар 167 хүүхэд хандсан бол цахим орчноор дээрлэхэж байна гэсэн 56 дуудлага мэдээлэл иржээ. За энэ бол өмнөх оныхоос 1.3% өссөн дүн юм. Үеийнхний хоорондын харилцааны зөрчлийг улмаар ингээд цахим орчныг ашиглаж бас түүнийхээ хүрээд бас шийдвэрлэх улмаар би энийгээ дарамтлах гэсэн энэ асуудал ер нь нэлээдгүй байгаад байна. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас сурагчдаас ирүүлж байгаа ноцтой мэдээллийг цагдаагийн байгууллагад шилжүүлж байна. За ахлах ангийн нэг сурагчдал гэхэд 3 Facebook хаяг байгаа нь гэмт хэргийн хохирогч эсвэл холбогдогч болох эрсдлийг нэмэгдүүлж байна. Эхний 11 сарын байдлаар бол 400 гаруй хүүхэд гэмт хэрэгт холбогдсон байдаг. За энэний нэг 40 орчим хувь нь бол цахим хэрэглэнээс болоод янз янзын байдлаар хохирч болсон ийм тохиолдол бол байгаа. Цахим орчинд хүний нэр төрд халдаж доромжилсан сэтгэгдэл бичих бусдын зургийг зөвшөөрлгүй ашигласан тохиолдолд хуулийн дагуу ямар хариуцлага хүлээдэг вэ? Үндслэлгүйгээр ингээд хүнийг хэл амаа доромжлох юм бол зөрчлийн тухай хуулиар 2 сая төгрөг хүртэлх төгрөгөд хоргоно. Тухайн хүүхэд нь насан туршиг бол эцэг эхийн хоргоно.
Сурагчдын дунд нэгнийг үтгэж доромжлох үйл тоо хэлбэрээр хүчирхийлэх зөрчил их байна гэдгийг судлаач хэллээ. Тодорхойлох юм бол 500 сурагчийн дунд явуулсан судалгааг харахад нэг ангийн сурагчдын 40% нь цахим дарамтанд өртсөн гэсэн дүн гарч байна. Уг нь бол 2018 он цахим орчныг зөв болгож ухаалаг утасны хэрэглээг зохистой болгох зорилгоор засгийн газраас сургуулийн орчинд ухаалаг утас хэрэглэхийг хориглосон үр дүн нь өгүүлэгдэж байгаа учраас хэрэгжилтийг хангах тал дээр холбогдох газрууд анхаарах шаардлагатай байгааг албаныхан хэлж байсан юм а. Нийслэлийн хэмжээнд өнгөрсөн онд залилан мэхлэх гэмт хэрэг 2900 бүртгэгдэж шалгагдаж байсан байна. За гэтэл энэ онд залилан мэхлэх гэмт хэрэг 5900-аар ч хэргийн гаралт нэмэгдсэн байна. Жилээр бүр залилан мэхлэх гэмт хэргийн гаралт нэмэгдэж байгаа учраас хуулийн хэлтийн байгууллагын зүгээс залилах гэмт хэрэгүүдийг шийдвэрлэх нэгдсэн арга хэмжээг авч ажиллаж байна. За энэ ажлын хүрээнд хэргийн хяналт шийдвэрлэлт нэмэгдэж нийт хэргийн 40%-ийг шалгаж шийдвэрлэжээ. Залилах гэмт хэрэг одоо хвчлэн гадаад орны виз гаргаж өгнө гэсэн залилангууд байна. Мөн хамтарч хөрөнгө оруулъя гэдэг бас иргэдийг нэгэ охироодог. Энэ асуудал бол хвчлэн үйлдэл арга юм болчиход байгаа. Залилан мэхлэх гэмт хэргийн гаралт нэмэгдсэн захим залилангийн гэмт хэрэг болон сүлжээний залилангийн гэмт хэргүүдийн тоо өссөнтэй холбоотой гэж тайлбарлаж байна. Захим хэрэгсэл дамжих үйлдэгч байна. Өөрөөр хэлбэл фэйсбүүкээр нэвтэрч, бусдын фэйсбүүкээр нэвтэрч түүний одоо фэйсбүүкийн найз руу зурвас илгээж мөнгө шилжүүлж авсан ажиллаж байгаа. Ийм төрлийн залилан жишээл 200 гаруй үйлдэлтэй 200 гаруй хохирогчтой ийм залилангийн гэмт хэрэг жишээлбэл шалгагдаж байна. Скватер дүүргийн прокурорын газар хамгийн их буюу 42 хэрэгт ялах дүгнэлт үйлдэл шүүх шилжүүлсэн. Баянгол дүүргийн прокурорын газар 30 хэрэгт ялах дүгнэлт үйлдэл шүүх шилжүүлсэн. Зөрч дутагдлыг Дүүргүүрт залилан мэхлэх гэмт хэргийн төрөл хэлбэр өөр байна. За зарим дүүрэгт захим залилангийн гэмт хэрэг их байгаа бол өөр дүүргүүдэд сүлжээний залилан болон виз гаргаж өгнө. Ажилд оруулж өгнө гэх залилан мэхлэх гэмт хэрэгүүд төлхөө гарч байна. Азийн сан Сантмарал сангаас хамтраад Монгол улсад авилгын нөхцөл байдлын талаар иргэдийн дунд төсөөллийн судалгаа хийсэн байна. Судалгаанд төвөрчилсөн байдлаар нийтдээ 1500-ыг оролцуулахад тэдний 90% нь авилгын гэмт хэрэгт холбогдсон хүмүүст хатуу ялгах хэрэгтэй гэж дүгнсэн байна. Авилгын талаар хол нийтийн ойлголт мэдлэг тогтоох судалгаанд оролцогчдын 90% нь авилгын гэмт хэрэгт хүчтэй арга хэмжээ авах, хатуу шийтгэл оногдуулж байж авилгын гэмт хэрэг багасна гэж дүгнжээ. За судалгаанд оролцсон иргэдийн 5% нь засаг захиргааны шийдвэр гарах үйл явцыг нээлттэй ил тод болгохгүйгээр авилгын гэмт хэрэг гарахаас нь өмнө урьдчилан сэргийлж чадахгүй гэж хариулсан байна. Нийгэмд маань авилга одоо нийтлэг зүйл болцсон байна гэсэн юм хандлага одоо энэ төсөл маш одоо гүнзгий суучжээ. Ягаад гэхээр 2006 онд одоо авилга одоо ингээд ерөөсө нийтлэг байдаг те хөвшил болцсон зүйл гэдэг юм ойлголт байсан. Тэр маань одоо хүртэл үргэлжилж байгаа байхгүй. Гэхдээ ямар ч байсан нийгэмд бол ялангуяа одоо энэ шинэ ардын намын хөлсөхийн багт хүлээлт бол үүсчихэд байгаа. Энэ хүмүүсийг бол яг энэ өөрчлөлт дээр навилттай тэнцэгтэй нэг холбож тэгж одоо нэг нэлээд дээгүүр рейтингээр нь тавьж байгаа. Энийг эдгээр цаашдаа хийж чадахгүй гэдэг асуудал бол бас л энэ сонгуулийн дараах юм болчиход байна. Судалгаанд оролцогчдын зүгээс дээд өвчний авилгыг таслан зогсоож авилгатай тэмцэхэд иргэний нийгэм төрийн бус байгууллагуудын үүрэг оролцоо хангалтгүй. Авилгын эсрэг арга хэмжээг оновчтой зохион байгуулж чадахгүй байгаад шүүмжилтэй хандсан байна. Хүнсний ногооны хэрэглээ хангалтын тухай хөдөө аж ахуйн болондоо бид онцолж байна. Трайланчдад улсаас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлсээр ирсэн. Трайлын эрхлэлтийг дэмжих сангаар дамжуулаад техник технологийн шинжилэлтэнд бага хүүтэй зээл олгож улаан буудаг төр худалдан авдаг. Харин ногоочдод ийм дэмжлэг байдаггүй. Тэд өөрсдийнхөө хүч бололцоотойгоор өдий хүртэл явж ирсэн. За энэ тухай мэдээллийг бид өнөөдөр хөдөө аж ахуйн болондоо дэлгэрэнгүйгээр үзэгч тавханд хүргэх гэж байна. Эфир студиуд Сүхбаатар ажиллаж байна. Орой мэнд төргий Сүхбаатар. Орой мэнд төргий. Энэ хүнсний ногооны салбарыг олон улсад яагаад одоо улаан буудагаас газар тариалангаас илүү чухал авч үздэг вэ? Өнөөдөр нэг нийт хэрэглэлтийн талбайд манай улсад 320 гаруй мянган га талбайд тариачд ногоо тарьж байна. Тарай тарьж байна. Улаан буудаа тарьж байна. Тэндээс 300 гаруй мянган га талбайгаас өнөөдөр нэг л төрлийн
одоо будаа хөвчлээ авч байгаа шүү. Нэг л төрлийн бүтээгдэхүүн хөвчлээ авч байна. Тэгвэл бид нэр одоо хүнсний ногоогоос бол одоо бид нар Монголд дэлхийд 20 гаруй төрлийн бид нар хүнсний ногоо хэрэгжилж байгаа. За олон улсад бол 40 гаруй төрлийн хүнсний ногоо хэрэгжилж байгаа. Өөрөөр хэлбэл нэг га талбайгаас одоо олон төрлийн одоо хүнс авах юм боломжтой нөхцөл боломжтой гэдгээр бол онцлог байгаа. За энэ жилийн нэг тоо мэдээллийг одоо хүргэе гэж бодож байна. Манай улс нэг 40 мянга гаруй хүнсний ногоочд өнөөдөр одоо ногоо тарьж байгаа. За тэд бол нэг 10 мянга хүрэхгүй га талбайд хүнсний ногоо тарьдаг. За энэ жил нэг 8.3 мянган одоо га талбайд ногоо тарьж за 90 гаруй мянган тонн одоо хүнсний ногоо хурааж авсан. Энэ нийт хэрэгцээний нэг 40 орчим хувийг одоо хангаж байна гэсэн мэдээлэл өгч илээ. Одоо та бүхэнд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны ахлах мэргэжилтэн оюун сувдын яриаг хүргье. Технологиг нэвтрүүлэхэд үнэхээр санхүүжилтийн одоо боломж үнэхээр хүрэлцээ байхгүй. Яалтчгүй олон улсын төсвийн, орон нутгийн шинжилгээ ухааны инновацийн төслийн одоо санхүүжилт хэрэгтэй байна гэдгийг одоо бүгд хэлж байна. Техник, тоног төхөөрөмж, зойр, хүлэмжийн тоног төхөөрөмж, услгааны тоног төхөөрөмж, за нөгөө борлуулалтын төвийг байгуулах. Үнэхээр борлуулалт нэмэгдчихвэл манай ногоочд маань ч гэсэн одоо механикжуулаад ирэх юм бол дотоодын үйлдвэрлэл одоо массаараа нэмэгдээд тэрнэ. Ер нь сая хилцүүлэгдэж гэсэн ярьж байна. Бид нар хүнсний ногоог олон янзаар тариалах боломж байна. Энэгээр одоо хүнсний одоо гаднаас орж ирж байгаа импортыг орлох орлон бүтээгдэхүүнийг бас хийх юм боломж байгааг одоо хэлж байгаа. За манай улсын нэг хүнсний ногооны нэг эрүүл мэндийн яамнаас гаргасан судалгаагаар нэг хүн өдөрт нэг 260 г хүнсний ногоо хэрэглэдэг. За энэ тооцоогоор үзэх юм бол түрүүнд хэлсэн нэг манай улс 40 орчим хувийг л одоо хангах юм хэмжээний хүнсний ногоог одоо үйлдвэрлэж байна гэсэн мэдээлэл байгаа. Ер нь хөдөө аж ахуйн яамнаас за энэ жил нийслэлийн засаг даргын хамгийн газраас ч гэсэн яг хүнсний ногоочдыг өөрсдийнхөө ногоо тарьсан ногоог за ямар нэгэн шат амжилга байхгүйгээр хэрэглэгчд хүрэх юм өдрөлгийг бол одоо зохион байгуулсан байгаа. Энэ нь бол ногоочдын хувьд бол энэ жил ихний хийхээ ийм урам дэмтэй ажил болсон гэдгийг хэлж байгаа. Ер нь цаашдаа бид нар хүнсний ногоо ингэж борлуулах боломж болцоо юу байна? Энийг илүү өргөн хүрээнд одоо зохион байгуулах хэрэгтэй гэж байгаа. Ер нь манай ногоочд өнөөдөр нэг 10 хил орчим одоо хүнсний ногоог 5-6 мянган төгрөгөөр борлуулад энд бол тэрний эрэхтэй 2-3 дахин гээд нугараад зарагддаг ийм одоо асуудал байдаг. Энэ асуудлыг цаашдаа яаж зэгслэх вэ гэдэг асуудлаар бид нэр тодорхой хариулт авсан байгаа. Энэ яриаг одоо хүргэе. Монгол ногоо төсөл энэ 3 жилийн өмнөөс энэ Азийн орнуудын туршлага судлаад ингээд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас тодорхой хэмжээний зардал гаргаад техник гэдгийг үндэслэлийг хийгээд Улаанбаатар хот одоо сонсголонгийн гүүрний орчинд 9.6 газар олгохоор болоод энэ ажил бол 2020 оноос үндсэндээ хийж эхлэх гэж байна. Энэ зах баригдах юм бол өөртөө одоо хүнсний аюулгүй байдлын үзүүлэлтүүдийг хангах шинжилгээ хийдэг лабораторитой 16 мянган тонны багтаамжтай хүмүүс хүнсний ногоо жимсгийг хадгалах ийм нөөцийн агуулгах зорилттой байх. Тийм учраас энэ зах байгуулагдвал өнөөгийн энэ барс дээр явж байгаа бөөний худалдааны одоо энэ хөгжүүлсэн системийг бол бүр мөсгөн халнаа. За ямар ч байсан манай ногоочд хүнснийхээ ногоог нэгдсэн зохион байгуулалтаар зардаг ийм төвтэй болох зорилтыг тавьж байгаа. Энэ бол одоо сонсголонгийн гүүрийн ойролцоо барихаар ингэж яригдж байгаа. За энэ төвийг барихад 9 гаруй мянга одоо 9 га орчим гаруй га ийм га одоо төвийг байгуулахад 60 орчим тэр төгрөг хэрэгтэй гэж. Энд бол одоо мэдээж их хөрөнгө оруулалт хэрэгтэй байгаа. Энэ тоо үзүүлэлтээс харж болно. За өнөөдөр энэ бас хилцүүлгээс бас нэг зүйл яригдчихсэн. Бид нар одоо хүнснийх ногоог одоо нэг га талбай тарьж байгаа тарьцынхаа төрлийг одоо нэмэгдүүлэх зүйл хэрэгтэй байна гэж ярьж байгаа. Энэ нь бол эдийн засаг талаасаа ч ашигтай, нөгөө талаасаа хөрс хамгаалалтаа ч ашигтай. Энд одоо шар буурцгийн дос гэдэг нэг жишээ авсан байна. Хатаас нь шар буурцаг гэдэг авсан байгаа. Энэ бол одоо манай улс жил болгон ийм шар буурцгийг ийм хэмжээний одоо үнэтэй шар досгийг гаднаас худалдаж авч байна. 3.2 одоо сая ийм хэмжээний шар буурцгийг бид нар худалдаж авдаг. Хатаасан шар буурцгийг ч гэсэн бид нар одоо 3 сая орчим доллараар хатаасан шар буурцыг худалдаж авч байна. Магадгүй манай ногоочд, газар тариаламжид энэ хатаасан шар буурцгийг өөрсдөө тариад эхлэх юм бол энэ мөнгө одоо дотооддоо шингэж огцорно. Дээр нь бид нар хөрсөө хамгаалахын боломж бүрдэж байна гэдэг ийм зүйлийг ярьж байлаа. Гэхдээ бид одоо ингэж газар тариаламж шинжилгээ хийхэд мэдээж эрдэмтдийн судалгаа шинжилгээ бол хэрэгтэй байгаа. Дээр техник, технологийн шинжилгээ хэрэгтэй. Энд бол одоо хөрөнгө оруулалт хэрэгтэй гэдэг зүйлийг ярьж байсан. Одоо судлаач яриаг хүргье. Зах зээлд бол 34% азот агуулсан. 1 тонн бордоо бол 1 сая 200 мянган төгрөг байдаг юм байна. Энэ маань бол 340 кг цэвэр азот гэсэн. Гэтэл нэг га газар буурцах дургамал тариад 300 кг азотыгоо одоо агаараас үнгүү оруулаад хөрснийхөө одоо үржил чимээг сайжруулад үнгүү хөрөнгө одоо банкндаа хичлэл гэсэн одоо ийм. Ер нь манай улс өнөөдөр 10 хүрэхгүй мянган га талбайд хүнсний ногоо тариалж байна. Энэ тарьж байгаа иргэдийг
одоо өрхийн тариаланчдыг одоо судалгаанаас үзэхэд нэг 40 мянга гаруй одоо өрхийн тариаланч байгаа. Энэ тоо жил болго өсөхгүй байгаа. Газар тариалангийн одоо ногоочдын талбайч гэсэн өсөхгүй байгаа. Энэ бол юу гэж хэлэх вэ? Газар тариалан ногоочдын хувьд одоо ашиггүй эдийн засгийн тодорхой хөшүүрэггүй байна гэдгийг нэг үзүүлэлт байгаа. Баярлалаа. Харин тий. За баярлалаа Сүхбаатар. Хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. Манай улсын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд жилдээ 2400 орчим гагнуурчин бэлтгэн гаргадаг юм байна. За тэгвэл тэднийг олон улсад ажиллах эрхтэй буюу өндөр чадвартай мэрэгжилтэн болгох сургалтын стандарт манад орж ирж байна. Дэлхийн аль ч улс оронд очиод ажиллах боломжийг олгох сургалтын хөтөлбөрийг нутагшуулахын тулд германчуудтай хамтарч байгаа юм байна. Герман улсад мэрэгжлийн боловсролыг улс орны эдийн засгийн хөгжлийг дэмжих нэг чухал тулгуур хүчин зүйл гэж үздэг. Тиймээс ч нийт боловсон хүчнийх нь 60 гаруй хувийг нарийн мэрэгчлэнүүд эзэлдэг гэлээ. Гагнуурчдын хувьд Германд олон улсын стандартаар буюу олон төрлийн арга технологиор ажиллах ур чадвартай болгож төгсгдөг. Энэ туршлагаа олон жил хуримтлуулсан учраас бусад улс оронд боловсролын экспорт хийж хамтдаа хөгжих зорилго тавьж байгаа юм байна. За тэгвэл энэ боловсролын экспортыг тус улсын төр хувийн хвшлийнхэн хамтарч хийхээр ийхүү ажиллаж байна. Аливаа улсын эдийн засгийн хөдөлгөгч үндсэн хүч нь хувийн хвшил. Өнөөдөр ажил олгогчдод шаардлагатай байгаа эрэлттэй мэрэгчлэн бэлтгэхэд төр хувийн хвшлийн оролцоог дэмжих нь чухлаа. Энэ чагуулгаар энэ төсөл Монгол улсад хэрэгжиж Монголын мэрэгжлийн боловсролын салбарт олон улсын стандартын дагуу багш мэрэгчлэнг бэлтгэх түншлэлд суурилсан төсөл хэрэгжиж эхэлсэнд талархалтай байна. Энэ стандартыг ганцхан төрийн байгууллага нэвтрүүлэх нь чухал биш. Өөрөөр хэлбэл түншлэл суурилаад хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүдтэй хамтраад нэвтрүүлэх нь энэ өөрөө их чухал ач холбогдолтой. За яагаад гэвэл өөрөөр хэлбэл энэ мэрэгжлэр сурсан хүмүүсийг тухайн аж ахуйн нэгжүүд нь өөрсдөө ажилд авах, бусад аж ахуйн нэгжүүдэд одоо зуулчлах энэ ажлууд нь нэгдүгээр чухал байна. Нөгөө талаас өөрөөр хэлбэл энэ хэдийгээр гагнуурын зэрэгээс гадна олон улсын стандарт нь яхаар энэ хүмүүсийн цалин хангамж, өөрөөр хэлбэл баталгаа нь илүү сайжрах, цалин өсөлт нэмэгдэх ийм давуу талуудтай юм а гэдгийг бол бас онцолж хэлэх ёстой. Мэргэжлийн сургуулиудын гагнуурын дадлагын цехүүдийг тохижуулж, тоног төхөөрөмжийг шинжлэх, багш нарыг бэлтгэх ажил хийгдэх юм. За албаны бүгд найрамдах Герман улсын гагнуурын холбоотой хамтраад олон улсын стандартын дагуу сургалтын модуль хөтөлбөрийг Монголын нөхцөлд нийцүүлэн боловсруулна гэж байна. Герман улс дэлхийд техник технологи сургалт бүх байдлаараа тэргүүлж байгаа гэдгийг хүмүүс мэдэж байгаа. Би товрын хэлмээр байна л да. Өнөөдөр 160-аад дэлхийн одоо гагнуурын ноу-хау технологи байдгийг үүний 80 гаруйг нь Герман улс эзэмшиж идэг. Өнөөдөр бид өөрсдөө хөрөнгөө гаргаж сургалт бус зүйлүүдэд хийдэг байсан бол өнөөдөр холбоор өндөр Герман улсын эдийн засгийн одоо яамны одоо шууд хөрөнгө оруулалтаар энэ бүх зүйлүүдийг хийхээр болж байгаа. Энэ ч утгаараа одоо бид нар олон улсын түвшинд гарсан ийм зорилготой. За олон улсын стандартаар гагнуурын мэрэгчлэлтэн бэлтгэх, ирээдүйд энэ мэрэгчлэлтэнг илүү олноор бэлтгэн хөдөлмөрийн зах зээлд нийлүүлэх нь чухлаа. Монголын мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвүүдэд яг чухал хэрэгцээтэй сургалтын хөтөлбөр учраас урам зоригтой ажиллаж байна. За хоёр тал 2 жил хамтран ажиллана. Эхний ээлжинд 2 сургуульд олон улсын стандартыг нэвтрүүлнэ. За Монгол Германы мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв Эрдэнэт үйлдвэрийн технологийн сургуульд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн гагнуурын ISO 9606 стандартаар оюутнуудаа сургана гэсэн үг юм а. Монголоос бүгд найрамд Хятад ард улстай дипломат харилцаа тогтоосны 70 жилийн өн хүрээнд зохион байгуулагдаж байгаа Монголын соёлын өдрүүдийн цуврал арга хэмжээний нэг болох гэрэл зургийн үзэсгэлэн Бээжин хотод нээлттэй хэлээ. Хөхтөнгөрийн орноор нэртэй үзэсгэлэн Хятадын олон улсын соёлын солилцооны төвийн үзэсгэлэнгийн танхимд нээлттэй хийсэн. Гэрэл зурагчин гавлзыгийн буулгасан 40 орчим зургийг энд танилцууллаа. Монгол орны дөрвөн улирлын өнгө, байгаль, хүн хоорондын харилцсан шүтэлцээг гэрэл зургаар харуулахыг зоржээ. Аялж зураг авдаг болохоор эх орноор бол их явсан. Энэ Монгол оронд очоогүй газар ер нь бараг байхгүй адилхан. Гэрэл зургийн фонд гэсэн нэлээд өргөн тэгэл тэрнээс одоо гадаад гаргаж байгаа үзэсгэлэн болохоор нэг сүүлийн 5-6 жилийн дотор авсан зурагнуудаасаа төвөрлөж авсан. Гэрэл зураг бол хамгийн богино хугацаанд хүнд сэтгэгдэл төрүүлж чаддаг хүчтэй зэвсэг. Тийм ч учраас урт өгүүлэмжтэй сурталчилгаанаас илүү ганцхан кадрт буулгасан өгүүлэмжээр олон зүйл харуулахыг мэрэгжлийн уран бүтээлчид зордгоо.
Монгол орноос сурталчлах, Монгол орны нүүдэлчин заншил, за Монголын сайхан байгалыг одоо тухайн орныхон өөрийнхөө орныг сурталчлах үүднээс энэ сайхан зургуудыг авч байгаа. Байгалийн гэрэл зураг ихэвчлэн хэвтэй загвартай байдаг бол хөхтөнгөрийн орноор үзэсгэлэнгийн зургууд босоо форматтай. Энэ нь илүү их алслалтай орон зайг харуулахаас гадна Instagram, Facebook зэрэг цахим сүлжээнүүд түүний хэрэглэгчдэд зориулсан нэг хэлбэр гэдгийг бас онцолж байсан. Соёлын өдрүүдээр гарсан гэрэл зургийн үзэсгэлэнг хятадын гэрэл зурагчид хэрхэн үнэлж байгааг сонирхлоо. Миний хувьд хүү маань 10 сартай болохоор энэ бяцхан хүүхдийн зураг хамгийн их таалагдлаа. Үзэсгэлэн дэлгэсэн зургуудад хүмүүсийн өдөр бүр харж чаддгүй мэдрэмжүүдийг буулгажээ. Чин сэтгэлийн инээмсэглэл, байгаль дэлхийгээ хүндэтгэж байгаа байдал, сэтгэл хөдлөлийг эндээс харж байна. Хөхтөнгөрийн орон гэрэл зургийн үзэсгэлэн Бээжин хотод 10 хоногийн турш үргэлжилнэ. Турк улсын элчин сайдын яам Монгол зүймэл урлагийн төв хамтраад дааван урлагийн бүтээгдэхүүний хандийн үзэсгэлэнг зохион байгууллаа. За хөгжлийн бэрхшээлтэй бага орлоготой өрх толгойлсон эмэгтэйчүүдийг дэмжих зорилгоор энэ үзэсгэлэн 6 дахь удаага болж байгаамаа. Гар урлагийн бүтээгдэхүүнээс жилд дунджаар 40 сая төгрөгийн орлого олдог байна. Дааван урлалаар бүтээгдэхүүн их санаачлагыг 15 жилийн өмнөөс эхэлсэн байна. Ажил хөдөлмөр хийх боломжгүй гэртээ байдаг эмэгтэйчүүд чиглэсэн сургалтыг явуулж, гар урлалаар бүтээгдэхүүн хийж зах зээлд борлуулах нөхцөлийг бий болгож байна. Дээрээс нь тогтмол орлоготой байх боломжийг бүрдүүлж өгдөг байна. Үзэсгэлэнд аягны альчуур, зөөлөн тоглоом, гоёл чимэглэл, дээр орны бүтээлэг зэрэг өдөр тутмын амьдралд хэрэгцээтэй бүтээгдэхүүнийг дийлгэн тавьсан байлаа. Ихэнх нь бол хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд байгаа, зорилт бүлгийн хүүхдээ хараа сууж байгаа эмэгтэйчүүд байгаа, мөн тэтгэврийн насных нь байгаа. Тэгээ ер нь бол тэр хүмүүс маань яадаг вэ гэхээр манай дээр сургалтанд суралцаад сургалтанд суралцснаас хамраснаас ер нь нэлийн чадвартай боломжтой гэрээрээ хийх боломжтой хүмүүсийг шалгуулаад дахин сургалт явуулаад тэр хүмүүсээр нь гэрээр нь сургалт явуулаад дээрэс нь гэрээр нь ажил олгодог байгаа. Өнгөрсөн хугацаанд нийт 3500 эмэгтэйчүүдийг үнэгүй сургалтанд хамруулсан. Элчин сайдын яамнаас жил бүр дэмжиж гар урлалын бүтээгдэхүүнийг борлуулах гадаад зах зээлд гаргах тал дээр анхаарч ажилладаг байна. Yes, of course. Монгол эмэгтэйчүүдийг дэмжиж тэднийг байнгын орлогын их үүсвэртэй байхад бидний зүгээс анхаарч байна. Тэд авьяастай гар урлалын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа жил ирэх бүр өгөөж өгч байгаа. За эмэгтэйчүүдийнхээ бараа бүтээгдэхүүнийг бусад улс оронд борлуулах тал дээр бид анхаарч ажиллаж байна. Цаашид илүү олон эмэгтэйчүүдийг дэмжиж тэдний орлогыг нэмэгдүүлэх болно. Сургалтыг гадны багш нар удирдан явуулж сүүлийн үеийн шинэ технологиг ашиглан гар урлалын бүтээгдэхүүнийг илүү чамин тансаг байлгахад мэргэжлийн зөвлөгөө өгдөг байна. Үзэгчлэн Турк улсын элчин сайдын яамд энэ сарын 11-ний хүртэл үргэлжилнэ. Улсын драмын Эрдмийн театрын хамт олон театр урлагийн хөгжилд өөрийнхөө авьяас билээ хөтөлмөр зүтгэлэн зориулж ирсэн алтан уян болон ахмад уран бүтээлчдийн алдрыг хүндэтгдэг уламжлалтай. Алтан тайзны эзэд бид мартахгүй хүндэтгэлийн арга хэмжээг 15 дахь жилдээ зохион байгуулж байна. Их театрт өөрийн хөтөлмөр бүтээлийн туйрвсан ахмад уран бүтээлчдэд зориулаад 2005 оноос эхлэн жил бүр энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ жил Шинэ цагийн театр урлаг үүсэж хөгжсөний 88 жилийн ой тохиож байгаагаар онцлогоо. Бид мартах хэрэг байхгүй. Ялангуяа одоо манай театрын одоо үе үеийнх юм бол би нэгэ мартах хэрэг байхгүй. Тэр байтугай одоо эн чинь ер нь хийсэн бүтээснээр авьяас ур чадвараараа Монголын ард түмэнд тэр байтугай бас дэлхийд танигдсан юм уран бүтээлчүүд. Энэ утгаараа бол энэ хүмүүсээс манай хойч үеийнхэн залуучууд бидэнд бол сурах зүйл маш их байгаа. Энэ жил мэндэлсэн ойн баяр нь тохиож байгаа ахмад уран бүтээлчдтэй мөн хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. Давхардсан тоогоор 170 гаруй уран бүтээлчдийн мэндэлсэн өдрийг тэмдэглэж байна. Одоо намайг улам сайн ажиллаарай л гэсэн бол одоо 1-2 гэвэл одоо надад хүч нэмж өгч байна. Ягаад гэхээр 70 насын минь ингэж хүндэтгэлтэй тэмдэглэж байгаа юм чинь алтан тайзны аваргуутай юм. Тэгэхээр одоо 80 насн дээрээ бол би байж ах ёстой л гэж тийм л хүчийг надад өгч гин гэж ойлгож байна. Миний 80 насны ой болж байна. Би 20 настай энэ театрт орсон. 50 хэдтэй л театраас гарсан. Тэгээд одоо мартахгүй л явж байна. Сонгодог жүжиг одоо орчин үеийн жүжиг, хүүхдийн жүжиг бүхэл юмнуудыг одоо хийж нүүр будаг ус барих хийж одоо хугацаа өнгөрөөсөн. Өмнөх үеэсээ бид нар юуг сурж, юуг авах ёстой юм бэ гэдэг дараа үеийнхэнд бол маш их хэрэг болох ажил болох болоо да гэж боддог учраас энэ ажилд бол эхнээс нь оролцож ирсэн нэ. Уран бүтээлчдэд зориулсан хүндэтгэлийн тоглолт ахмад үеийнхний арга туршлага сэдвт эрдэм шинжилгээний баг хурал боллоо.
Цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын үйл амьдралын мэдээлэлээр үргэлжилж байна. Эфирийн студиуд гадаад мэдээний тоомч орчуулагч редактор Аримчмэг ажиллаж байна. Орой мэд төргий Аримчмэг. Орой мэд төргий. Өнөөдөр үзэгчдэд ямар мэдээллээс илүү төлөвлөгөө сонирхолж хүргэх гэж байна? Америкийн нэгдсэн улсын улс төртэй холбоотой мэдээлэл бас хамгийн анхаарал татж байгаа. Үүнтэй холбоотой мэдээлэл эхлээд үзүүлье. За Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси ерөнхийлөгч Дональд Трампыг буруутгах үндслүүдийг гаргаж танилцуулахыг хууль зүйн байнгын хороонд үүрэг болгож байна. Үндсэндээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампад импичмент олгох буюу одоо шүүх ажиллагааг эхлүүлж байгааг тус улсын конгрессийн төлөөлөгчдийн танхим нь өчигдөр зарлалаа. Ингэснээр Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч Дональд Трамп Америкийн түүхэнд конгрессийн өмнө шүүлгсэн 3 дахь ерөнхийлөгч болж магадгүй гэж ажиглагчид харж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампыг Украиний ерөнхийлөгч Владимир Зеленскийтэй өнгөрсөн 100 утсаар ярихдаа Америкийн нэгдсэн улсын цэргийн тусламжийн хариуд дэд ерөнхийлөгч асан Жо Байденыг хүүгийн хамт шалгах, түүнд холбогдох мэдээллийг олж өгөхийг хүсснээр гадны улсад шахалт үзүүлж үндсэн хууль зөрчсөн гэж арчилсан намынхан нь буруутгаж байгаамаа. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч хувийн улс төрийн ашиг сонирхлын үүднээс эрх мэдлээ уруулан ашиглаж улс орны аюулгүй байдал цэрэг нөлөө үзүүлэх алхам хийсэн гэж төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси мэдэгдэж байна. Импичмент явуулах үйл явцын хувьд бол олон дараалалтай. За төлөөлөгчдийн танхимын олонх нь ерөнхийлөгч Трампыг хууль зөрчсөн гэж дүгнвэл Сенатын танхим нь түүнийг огцруулах эсэх асуудлаар санал хураах юм байна. Хэрвээ Сенатын танхимын гишүүдийн 3/2 нь буруутай гэж үзвэл ерөнхийлөгч Трамп суудлаасаа огцроход хүрнэ. Гэхдээ одоогоор импичмент олгох үндсэлүүдийг хизээ төлөөлөгчдийн танхимд оруулж санал хураах нь бол тодорхойгүй байна. За арчилсан намын төлөөлөгчдийн танхимдах гишүүд зул сарын баяраас өмнө Трамп ерөнхийлөгчийг буруутгах үндслүүдийг гаргаж санал хураах сонирхолтой байна. За сая 5 гарагт төлөөлөгчдийн танхимын тагнуулын хороонд болсон сонсголын үеэр хит хитэн гэрч одоо ерөнхийлөгч зүй бус үйлдэл гаргасан гэж мэдүүлэг өгсөн байна. За зарим гэрчийн хувьд бол Трамп ерөнхийлөгч буруу үйлдэл хийсэн. Гэхдээ одоо импичмент олгох үндслэл болохгүй гэж мэдүүлжээ. За ирэх даваа гарагт дахиад сонсгол явуулахар төлөвлөж байгаа. Хэрвээ арчилсан нам олонхын судалтай конгрессийн төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгчид импичмент олгохыг олонхын саналаар дэмжвэл бүгд найрамдах намынхан олонхын судалтай Сенатын танхим нь ерөнхийлөгч Трампад хариуцлага тооцох эсхийг тодорхойлох санал хураалтыг явуулах ёстой болох юм а. Япон улсын ерөнхий сайд Абе Шинзо өөрийгөө хамгаалах хүчний нисэх онгоц хөлөг онгоцуудаа ойролт орнууд руу илгээх засгийн газрынхаа төлөвлөгөөг ойлгуулах зорилгоор эх сард Саудын Арабын нэгдсэн Эмирт зэрэг улс орнуудад албан ёсны ажил хийхээр төлөвлөж байна. Японы засгийн газар ойролт орондын бүс нутагт Японтой хамтарч ажилладаг арилжааны хөлөг онгоцууд аюулгүй зорчин гэдгийг нотлох үйц мэдээлэл цуглуулах үүднээс өөрийгөө хамгаалах хүчний бие бүрэлдэхүүнийг илгээх асуудлыг хэлэлцэж байгаа юм байна. Энэхүү айлчлалын хүрээнд Абе Шинзо тодорхой бүрэлдэхүүн илгээх асуудал нь яг адилхан зорилгоор бүрдсэн Америкийн нэгдсэн улсын тэргүүлдэг эвслээс тусдаа бие даасан байдалтай байх юмаа гэдгийг бүс нутгийн улс орнуудад нь тайлбарлах юм байна. Мөн Япон улс Америкийн нэгдсэн улс болон Ирантай ойр харилцаанд түшиглээд ойролт орондын бүс нутаг дахь уртсмал байдлыг намжаахад дипломат хүчин чармаалтаа үргэлжлүүлнэ гэдгээч дахин нотлох болов гэж ажиглагчид харж байна. Энэ 7 хоногийн эхээр Японы ерөнхий сайд Абе Ираны гадаад харилцааны дэд сайдыг хүлээн авч уулзахдаа дээрх төлөвлөгөөгөө танилцуулжээ. Мөн тэрээр энэ сард Япон улсад айлчлахаар төлөвлөж байгаа Ираны ерөнхийлөгч Хасан Роуханид засгийн газрынхаа ойролт орондоо хэрэгжүүлэхээр зорж байгаа төлөвлөгөөгөө танилцуулах юм байна. Америкийн нэгдсэн улсын сангийн яам цахим гэмт хэрэгтэй холбогдуулж Оросын холбооны улс Украин, Испани, Израиль зэрэг хэд хэдэн орны иргэд аж ахуйн нэгжид хориг арга хэмжээ зарлаж байна. Америкийн мужийн шүүх Оросын холбооны улсын иргэн Максим Якубец, Игорь Турашев нарт кибер хулгайн зүйл ангиар хэрэг үүсгэж сангийн яам нь МЮОНРТ нэртэй кибер бүлэглэлтэй холбоотой хувь хүн аж ахуйн нэгжүүдэд хориг зарлаж байгаагаа өчигдөр мэдээлсэн байна. Оросын иргэн Максимын удирддаг МЮОНРТ нэртэй хакер бүлэглэл олон жилийн турш олон улсад кибер халдлага үйлдэж нийтдээ 100 сая орчим Америк долларын лувер хийсэн гэж Америкийн шүүх дүгнэлт гаргажээ. Өчигдөр Америкийн нэгдсэн улсын мужийн шүүхэд болсон шүүх хурлаар Оросын дээрх хоёр иргэдийг Америкийн нэгдсэн улсын засгийн газрын хар жагсаалтанд оруулж Максим Якубецийг баривчлахад туслалцаа үзүүлбэл 5 сая Америк долларын шагнал олгохоор шийдвэрлсэн тухай Оросын ТАСС агентлаг мөн мэдээлсэн байна. Энэ нь цахим гэмт хэрэг үйлдсэн этгээдийг баривчлахад амласан
хамгийн өндөр дүнтэй шагналд тооцогдож байна. За Америкийн нэгдсэн улсын шүүхийн мэдээллээр бол Оросын дээрх иргэд сүүлийн 10 гаруй жилийн дотор өөрсдийн бүтээсэн вирус хэлбэрийн программыг ашиглаад байгууллагуудын компьютерт нэвтэрч банкны данснаас нь өөртөө мөнгө шилжүүлж авч байсан байна. За Оросын холбооны улсын иргэн Якубец Турашев нар нь одоо эх орондоо амьдардаг юм байна. За Америкийн нэгдсэн улс тэднийг өөр улсад зорчих үеэр нь баривчилбал шилжүүлж авахар төлөвлөж байгаагаа мэдэгджээ. Франц улсын 100 гаруй хотод 800 гаруй мянган хүн оролцож нийтийн тээврийг зогсоож сургуулиуд үүдээ барихад хүргэсэн олон нийтийн жагсаал ажил хаялт 2 дахь өдрөө үргэлжилж байна. За Франц улс даяар нийтдээ 1.5 сая хүн ажил хаяснаас нийслэл Парис хотод гэхэд 250 мянган хүн ажил хайж жагсаалд нэгджээ. Энэ нь Франц улсын орчин үеийн түүхэнд байгаагүй олон хүнийг хамарсан эсэргүүцлийн хөдөлгөөнд тооцогдож байна. Энэхүү жагсаалыг зохион байгуулж байгаа Францын үйлдвэрчний эвлийн холбоод ерөнхийлөгч Эммануэль Макрон тээврийн шинжилэлт хийх шийдвэрээсээ аврах хүртэл ажил хаялт жагсаалаа үргэлжлүүлнэ гэдгээ мэдэгдэж байна. Францын төр засаг тэтгэврийн насыг нэмэх шинжилэлтийн хөтөлбөр хэрэгжүүлэх төлөвлөгөө баталсан нь ийхүү ард иргэдийнхээ эсэргүүцэлтэй тулгарлаа. Францын засгийн газар иргэдэд ажилсан өдөр бүрт нь урамшуул олгож авсан урамшууллыг нь ирээдүйн тэтгэврийн санд нь шууд шилжүүлдэг олон улсын тогтолцоог хэрэгжүүлэхийг зорж байна. Сүүлийн 10 жилд Франц улсад албан ёсоор тэтгэврт гарах нас 60 байснаас 62 болж нэмэгдсэн нь чинээлэг улс орнууд дундаа харьцангуй эрт тэтгэврт тогтоолгох насанд тооцогддог. Харин шинэ системээр 64 наснаас эрт тэтгэврт гарвал тэтгэмжийн хэмжээг бууруулах. Өөрөөр хэлбэл 63 таадаа тэтгэврт гарах юм бол тэтгэврийн хэмжээг 5% бага тогтоох юм байна. За Францад хамгийн сүүлд 1995 онд тэтгэврийн хуулийн өөрчлөлтөөс болоод 3-7 хоног үргэлжилсэн ажил хаялт жагсаал болж байсан. За Францын энэхүү олон нийтийн жагсаалын нэг онцлог нь бол 18-аас 34 насны залуучууд тэтгэврийн шинжилтийн эсрэг хүчтэй дуу хоолойгоо өргөж байгаа юм байна. Парис хотод гэхэд жуулчид олноор очдог Эйфелийн цамхаг, Версалийн ордон зэрэг алдартай газрууд өнөөдөр үд хаалгаа барьсан. За зарим хотуудад эсэргүүцлийн жагсаалын үеэр жагсагчид хэв журмын цагдаа нарын хооронд мөргөлдөөн үүссэн байна. Парис хотод гэхэд эмх замбраагүй байдал өдөөсөн шалтгаанаар 100 орчим хүнийг баривчлан саатуулжээ. Саудын Арабын Арамко төрийн өмчит газрын тусны Арамко компанийн хөрөнгөний зах зээлд анх удаа хувьцаагаа нээлттэй борлуулсны дүнд 25.6 тэрбум долларын ашиг олсон нь дэлхийн түүхэнд дээд амжилт тооцогдож байна. Өмнөх дээд амжилтыг 2014 онд Нью-Йоркийн хөрөнгөний биржээс 25 тэрбум Америк доллар босгосон Хятадын Alibaba компани эзэмшиж байсан байна. Саудын Арамко компанийн хувьд IPO хийх саналыг нь өрнөдийнх нь төдийлөн сайн сонирхоогүй учраас дотоодын болон бүс нутгийн хөрөнгө оруулагчдад зориулж өөрийн нийслэлдэх хөрөнгөний бирждээр хувьцааныхаа 1.5%-ийг зарсан байна. Энэхүү хувьцааны ашигаас олсон хөрөнгийг Саудын Араб эдийн засгаа олон их усүртэй болгох, газрын тосноос хамааралтай байдлаа багасгах зарцуулахаар төлөвлөжээ. Сауд Арамко компани нь улс орондоо монопол эрхтэй компани бөгөөд дэлхийн хамгийн том газрын тос олборлагч юм. Ийм ч учраас өнгөрсөн тус компани 355 тэрбум Америк долларын орлого, 111 тэрбум долларын ашиг олж дэлхийн хамгийн өндөр ашигтай ажилласан газрын тосны компани жагсаалтыг тэргүүлсэн байна. Саудын Арабын угсаа залгамжлах хунтайж газрын тосны экспортоос хит хамааралтай эдийн засгаа олон их усүртэй болгох, эрчим хүч аялал жуулчлал зэрэг олон салбараа дэлхийд тэргүүлэх төвшин рүү ахиулахын төлөө бодлого боловсруулж эхний шатны төсөл хөтөлбөрүүдийг аль хэдийн хэрэгжүүлж эхлэдэг байна. Ийм үед Арамко компанийн багахан хувийг зарж олон тэрбум долларын хөрөнгө босгосноор залуу хунтайжийн стратеги тогтвортой урагшлах түлхэц өгнө гэж олон улсын эдийн засгийн шинжээчид харж байна. And transparency concerns a murky anti-corruption drive against wealthy businesses, the killing of Saudi journalist Jamal Khashoggi and other factors have not been helpful. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа.